Your ATM is safe, your banks are safe, there's enough cash in the financial system, and there's an infinite amount of cash at the Federal Reserve. We will do whatever we need to do to make sure that there's enough cash in the banking system. За та бүгд сая сонслоо. Холбооны нөөцийн системийн миний полисын тэргүүн бол ярьж байна. Америкийн нэгдсэн улс найдвартай, банк найдвартай, санхүүгийн систем найдвартай, хангалттай мөнгө байгаа, нэг системд байгаа гэсэн юм яриаг хийж байна. За биднээс энэ криптовалютын зах зээл дээр ер нь бол бас л нэг хөрөнгөний харилцааны хэрэгсэл болоод ороод ирсэн байгаа. Тэм учраас биткойн руугаа арай төлхөө ярих боловч энэ фундаментал буюу суур шинжилгээний мэдээллүүдийг бас та бүгдэд хүргэх нь зүйтэй гэж үзэж байна. За одоогийн байдлаар ханш 6671-тэй байна. 6500-аас 6800-ийн хооронд ханш хэлбэлцэж байна. Коронавирустай холбоотой дэлхийн нийтээр эдийн засгийн хямралд орсон байж байна. Ингээд Америкийн нэгдсэн улс бол ногоон долларын эзэн. Тэгээд эдийн засгаа аврахын тулд бүр хамгийн эцсийн сум тусал цусаа зориулна гэхчээр эцсийн арга хэмжээг авч байна. За энд бас нэг мэдээлэл байгаа. 23-нд холбооны нөөцийн сан бол нэгд өдөр. За энэ хүү бичлэгтэр биднээс бол энэ Америкийн нэгдсэн улс микро зах зээл рүү жижиг дунд энэ жижиг бизнесүүдийг аврахын тулд ямар арга хэмжээ авч байгаа, яагаад мөнгө тарааж байгаа талаар нь Нэл Кашкари гэдэг нөгөө миний полисын холбооны нөөцийн сангийн The deadline for filing taxes, both personal and business, has been postponed until July. This past week, the House and the Senate proposed trillion-dollar emergency spending plans. The bills envision sending government checks directly to households, expansion of unemployment insurance, corporate tax cuts, and relief for small business. Republicans and Democrats are haggling over the details. Well, what do the small businesses need? I think that they need forgivable loans. Like, it's much better if we can keep small businesses to retain their workers than to lay them off. What do you mean by forgivable loans? I've heard a proposal that if the government made a loan to a small business, if they retain their workers, the government would forgive the loan after a couple of years, just to avoid the mass layoffs that we're starting to see right now. Sort of a bridge loan to get the local restaurant or the local mechanic through this period of time. That's right. And importantly, keeping their workers employed. That's much better because once people are lost into the sidelines, it just takes a long time to get them back. За тэгээд та бүгд сонсдоо энэ дээр тэ ажлын байр, ажил гүйдэлгүй болох, орлого хадгалах тал дээр маш их анхаарахгүй бол энэ удаан хугацаанд сэргэхэд хүнд зах зээл гэсэн юм зүйлийг ярьж байна. За ингээд Кашкари Нэл гэдэг хүний ярианаас та бүгд харлаа. Жижиг зах зээл уу энэ микро зах зээл рүүгээ хандаж ажлын байр, орлого хамгаалахгүй болохгүй гэсэн юм мэдгэл хийж байна. Зах зээлийн хэвийн ажиллагаа мөнгө санхүүгийн одоо системийг хэвийн ажиллуулахын тулд энэ мөнгөний бодлого дээр маш их том одоо хөнгөлт үзүүлж байгаа. Тоон хөнгөлт буюу энийг бол зээлийн хэмжээг нь бол хязгааргүйгээр чөлөөлсөн. Одоо ямар хэмжээгээр хамаагүй зээлж болно. Одоо холбооны нөөцийн сан бол засгийн газрын бонд ч юм уу үнэт цаас, ипотекийн үнэт цаасыг бол хэмжээ хязгааргүй худалдаж авах юм шийдвэр гаргаж байна. Тэгээд өнөөдөр батлагдсанаар бол S&P-гийн бол бас ханш өссөн. S&P-гийн ханш одоо 1933 оноос хойш байгаагүй хэмжээнд одоо өсөж, за энэ өдрийн дотор бол бараг 11% өсөлт үзүүлсэн байгаа. За энэ авж байгаа арга хэмжээ нь бол бас нөлөөлж байна гэсэн үг. Одоо хөрөнгөний зах зээл, төгөө, нефт, хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний зах зээл бол эргээд тогтворж эхэлж байна гэсэн. Энэ арга хэмжээ нь нэлээд сайн үр дүнгээ өгч байна. За яагаад өгч байна гэхээр энэ айл бүрт бол нэг одоо 1500 хүн болгонд $1000, хүүхэд $500 гэжсэн энэ хэмжээг бол одоо өсгсөн. $75,000 орлоготой хосуудад бол ингээд бараг $3,000 өгөхөөр юм шийдвэр гарсан байгаа. За энэ төв банкнууд бол та бүгд мэдчихэж байгаа энэ мөнгийг бол хэмжээ хязгааргүй хэвлэдэг. Манайх бол банкны хоёр шалгалттай систем буюу энэ Америк хөрөнгөтэй орны системийг аваад хэрэгжүүлж байгаа. Арилжааны банк, төв банк гэсэн системээр явж байгаа. За тэгэхээр хэмжээ хязгааргүй бол хэвлэж гэн гэсэн. Биткойн бол 21 сая хэмжээтэй.
ямар нэгэн төв банк ч юм уу холбооны нөөцсөн Америкийн нэгдсэн улс ч юм уу Европын холбоо, Европын одоо банк дэлхийн одоо олон улсын валютын сан эднээс бол хамааралгүй байдаг учраас биткойн бол ханшин энэ хөрөнгөний зах зээлийг дагж унсан боловч өсөх магадaltaй. Учир биднээс ишээ бас та бүгдээ анхаарлыг хандуулж байгаа шүү. За энэ хүү бичлэгийг Happy24 клубээс явуулж байна. За мэдээллүүд бол ингээд янз бүрийн мэдээллүүд гарсан байгаа. За энэ Forbes дээр болохоор энэ ардсан намын танхимын тэргүүлэгч ардсан намаас бол хуулийн санал оруулсан энэ дээр болохоор дижитал мөнгө, дижитал төрүүчийн талаар ингээд хууль батлуулах гэж ингээд оруулсан ийм сайн мэдээ байна. Бүх юм дижитал чиглэл рүү орж байна. Одоо Америкийн иргэн бүр одоо ийм дижитал төрөвчтэй, дижитал доллартай болох юм байна. Одоо нэгсэн тоон цаасаар харьцахгүй мөнгөтэй болно гэсэн мэдээлэл гарсан боловч өнөөдрийн мэдээлэл дээр энэ эмэгтэй байгаа. Энэ бол улс төрч эмэгтэй Nancy Pelosi гэдэг энэ ардсан намын одоо танхимын тэргүүнээр ажилладаг хүүхэн бол Трамптай нэлээд зөрчилдөж идэг. Эдний оруулсан хуулийн хажуугаар бас Мичиган мужийн конгрессмены оруулсан одоо санхүүжилт гэдэг хууль орж ирсэн. За эдний хуулийн дээр болохоор энэ 1400 хуудастай болж байна. Эхлээд бол 1000 хуудастай орцсон байсан. За би түрүүн яасан тийм ээ. $1500 хүн болгонд өгнө гэдэг. Энэ дээр бол дижитал мөнгө юу, дижитал төрөвч гэдэг үгийг бол хасснаар батлагдж байгаа хамгийн сүүлийн үеийн мэдээ гарч байна. За энэ бол их сонирхолтой юм ихтэй. Трамптай бол зөрчилж яадаг. Өөрөө болохоор энэ одоо Twitter хаяг энэ дээр байгаа. Бас тодорхой хэмжээний мэдээлэл эндээс аваарай. За энэ бичлэгийг бас та нарт үзүүлье. God bless you and God bless America. Thank you very much. Америкийн ерөнхийлөгч илтгэл тавьсан байгаа. Тэгээд 75 ямар илтгэлийн төрсөлд бол нөгөө хүүхэн байна. Ерөнхийлөгч өгсөн баримтыг урж байгаа гэж байна. За ингээд үг хэлхээс өмнө энэ нэмэгтэй гар бариагүй. Тэгээд олон нэг хэд мэдээллийн өнгөд ойлголт орсон учраас энэ хоёр өрн зөрчилдөг хоёр. За ингээд үгээ хэлчихэд гар барьдаг. Тэнгүүд энэ нэмэгтэй ингээд урсан тэр бичлэгийг одоо цаасан урсан юм бичлэг байгаа. За ингээд цааш нь бид бол крипто юу тоон мөнгө энэ маш олон биткойны араас бол бусад мөнгөний альткойн гэдэг ингээд гарч ирсэн дэлхийн нийтэд одоо хэрэглээд ингээд явж байна. За үүний нэг нь бол бас нэг тод сайн жишээ бол Brave байгаа. Энэ бол Brave browser гэдэг та бүгд компьютер дээр дата суулгахад бол ямар нэгэн тийм баг юм уу мэдээлэл одоо оруулж ирдэг цаг хэмнэдэг юм бас браузергоо энийг авч суулгараа. За одоо жишээ нь иймэрхүү төрхтэй харагдаад би одоо энийг суулгаснаас хойш нийт 6.7 цаг хэмнэсэн байна. Google одоо тэр Opera эднээс бол хурц сайтай юм браузер байгаа шүү. Энэ бас токентой, BAT токентой одоогоор нэг 0.2 центтэй байна уу. За энэ Brave браузер дээр ингээд суулгах юм бол Баян биржтэй хамтарч ажиллаад шууд энэ браузерынхаа дэлгэцэн дээрээс Баян биржийн арилжаа хийж болох юм хамтарч ажиллах ажлын одоо хамтарсан юм чиглэл гаргасан байна. 24-нд энэ мэдээлэл одоо Баянсын блог дээр тавигдсан байна. За тийм учраас бид та бүгдийг энэ тоон буюу дижитал ертөнцийн рүү анхаараарай. Энэ дээр бас хөрөнгөө тодорхой хэмжээгээр өөрөө мэдлэгтэй болчвол ингээд ашигтай ажилуулах, хөрөнгөө өсгөх, хадгалах боломжтой шүү. Энэ онлайн дээр л алт хадгалж гин гэсэн үг. За энэ бол бидний нөгөө биткойны ханш маань харагдж байна. Одоогоор за 6669 байна. За энэ дарцаг гэж ярьдаг. Одоо янз бүрийн паттерн зургал ингээд энэ онлайн юмнууд байдаг. Энэ дээр бол одоо баага төлөвлөгөөгөө орох дарцаг зурагдж байна гэсэн үг. Жохон баг зэрэг уурна. Ер нь бол баг зэрэг чихгүй энэ бид бол уурна гэсэн юм таамагтай байгаа. За энэ бол нөгөө индикатор буюу зөв машины мийл үзүүлдэг шиг худалдаж авах уу,
зарах уу гэдэг үзүүлэлт. За энэ нэг өдрийн үзүүлэлт байна. Одоо бол зар гэсэн юм үзүүлэлт гарч ирж байна. За 4 цагийн өмнө ямар байсан бэ? Ав гэсэн үзүүлэлт байсан байна. Цагийн өмнө за ав гэсэн юм үзүүлэлт байсан байна. За одоо бол энэ жоохон нийлүүлэлт нь ихсэж байгаа юм уу? Хань шугамж байна. За энэ доошо бас юм үзүүлэлт байдаг. Индикаторууд, акселератор, moving average гэдэг юм үзүүлэлтүүд байгаа. За энийг та бүгд ингээд бас сонирхоод үзээрэй. За ямар ч үсэн энэ тодорхой хэмжээгээр уналттай байгаа өснө. Үүнтэй ажиллах юм бол энэ криптовалютын зах зээл бас маш их ирээдүйтэй зах зээл байгаа шүү. За ингээд Binance Bitness-ийн хаяг болон тэр Brave хаягийг Bitness-ийн доор өгсөн линкээр авч бүртгүүлж та бүгд асуух зүйлээ хандаарай. Анхаарал тавьсанд баярлалаа. Баярлалаа.